Улаанбаатар хот байгуулагдаад 376 жилийн хугацаанд бусад хотын хүчлийн жишгээр алдаа оноо олол дамжилт дагуулсаар өнөөдрийн Улаанбаатар хот цэндэрлэн улам өнгөжин явхаажж байна. Дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын төрийн үйлчлэгээ хэрхэн явагддаг вэ? Өндөр хөгжилтэй орнуудын нууц нь их бүтээн байгуулалтыг асар богино хугацаанд хийсэнтэй холбон тайлбарлах нь бий. Гэвч хөгжлийн гол цөм бол хуулиа дээдлэн иргэдээ хүндэлж мөн техникийн технологи хурдстай хөгжиж шинэ өөрчлөлтүүд бий болж ухаалаг хэрэглээгүйгээр төсөөлшгүй. Тэгвэл Улаанбаатар хотод дээрх жишгийг бодит ажил хэрэг болгон нийслэлийн засаг даргын мөрийн хөтөлбөрт тусгагдсан ухаалаг Улаанбаатар хөтөлбөрийн хүрээнд нийслэлийн үйлчлэгээний нэгдсэн төвүүд үүд хаалгаа нээлээ. Монгол улсын төрийн үйлчлэгээнд цоо шин соёл нэвтэрч байна гэсэн. Энэ ажил маань бас бид бүхэн бас олон жил ярьж мөрөөдж исэн ажил маань ингэж бүтжгаад би өнөөдөр их сэтгэл өндөр байна. Төр иргэн аж ахуй нэгж ойртуулах 11-11 төвөө байгуулж исэн. Дээрээс нь төрийн цахим үйлчилгээ 25 төрлийн үйлчилгээг хүргэдэг түүц машина бид нар нээж ажиллуулж исэн. За өнөөдөр нь араас нь булган сүүл дагуулад нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төв маань байгуулагдаж байна. Энэхүү төв нэгдснээр хотын хим хэмжээ, иргэцийн шинтгэл зэрэг хотын тулгымдсан олон асуудлыг шийдвэрлэж байгаагаас гадна иргэдэд чиглэсэн иргэдэд өөрчлөх, соёлжуулах ажил болж байна. За, ер нь үйлчилгээ төв байгуулагдсанараа бид нэг 5 төрлийн өөрчлөлтийг бол хийж чадсан гэж товч нэгэн дүгнэж гэж болохоор байгаа. За, нэгдүгээр нь бол 200 гаруй нэр төрлийн үйлчилгээг бид нэг цэгс төлөвлөлт чадсанараа олон талын одоо явагдах чиглэлийг тодорхой хэмжээнд бууруулж чадчих. Хоёрдугаар үйлчлэгээний уртгсан цагаар ажиллана гэдэг нь үйлчлэгээ авах болцоог арай илүү өргөн нээлттэй болгож өгч байгаа ийм нэг өөрчлөлт хийж байна. За, гуравдугаар үйлчлэгээ нэгсэн төв маань харьяал харгалзах, горсон суугаад үгүй харьяал харгалзахгүй үйлчлэг болсноро бас нэг одоо нэмэлт одоо чиглэлийг бууруулж байгаа. За, дөрөвдүгээр үйлчлэгээний одоо процедур, шат амсгал тодорхой болгоод хуцаа заагаад өчнө гэдэг бол бас үйлчлэгээний менежмент гарч байгаа нэг том өөрчлөлт. За, тавтах нь бол банк нотариат Усад дагалт үйлчлэгээд иж хүрдэл талаас нь жоохон үйлчлэгээний орчин талаас дотор хэмжээний өөрчлөлт хийсэн ийм одоо 5 одоо гол өөрчлөлтийг бид нар бол хийж чадсан дөрөв үйлчлэгээнд. Айлгүй нийтийн албыг бэхжүүлэх зорилгоор нийслэлийн үйлчлэгээний нэгдсэн төвийг албан ёсоор нэг ажиллуулж эхлээд байна. Нөгөө талаас албан агсдын ажлын байран дахь ашиг нөхцөлийн зөрчил, эрсдлийг бууруулах арга хэмжээ авснараа онцлог юм аа. Төрийн үйлчлэгээний төвлөрлийг сааруулж, засаглалыг сайжруулах томоохон арга хэмжээний эхлэл болж байгаа гэж үзэж байна. Нийслэлийн үйлчлэгээний нэгдсэн төвөөс төрийн төвжилгүй үйлчлэгийг бий болгосноор үйлчлэгээний шинэлэг байдал, элдв чирэгдэлгүй байгаад иргэд үйлчлүүлэгчид маш их сэтгэл хангалуун байна. За, энэ төрийн хамгийн анхны үйлчлүүлэгчээр тодорсон Мөнхц уул. Би өмнө нь бол 5 жилийн хугацаанд тухайн хаягийн дотор хоолтой 1-5 хоногийн дотор авдаг байсан бол 1 сарын 4-нд 1 цагийн дотор авсан. Ажилтаа хүмүүс ижил ижил бүгдгүй те нэг дор амархан юм бэ, цэвэрхэн юм бэ, бас аягүй дулаахан юм бэ, би хуцаа тайлаггүй халууцж юм дулаахан байна. Нэгдэж ингээд өглөө гэрээсээ гаргаад ирэхээр цайны цагийн таарсан, тэгээл хоёр дэх ихэд ойчр дараалал гээл ингээд аягүй цаг болдог байсан. Энд бол гүдэхгүй манай юм. Нээлтийн үеэр шинхэн гал голомтой бадрааж буй хосуудад гэрлэлтийн гэрчилгээ 16 нас хүрсэн Монгол улсын иргэнд иргэний үнэмлэхийг нь гардууллаа. Нийслэлийн бүтэцлийн хамт олондоо энэ сайхан үйл ажиллагааг нээж нэг цагийн Монголын ард түмэндээ нэг цагийн үйлчлэгийг нээж байгаад нь үнэхээр сэтгэл өндөр байна. Мэдээж ингээд иргэдэд нэг цагийн үйлчлэг ингээд нэг доороос бүх үйлчлэгийг авах гэдэг бол мэдээж энэ манай Монголд одоо бас Улаанбаатарын төрийн болгоомжтой ерөнхийдөө ааштай таалагд аягүй үнэлэлт аягүй өндөр байгаа л та. Иргэнүүлэх авсандаа их баяртай байна. Тэгээд Монгол улсын үүргээ биелүүлж том болоод сайн мундаг хүмүүс болно. Технологийн шин шийдлийг төрийн байгууллагад амжилттай нэвтрүүлж, уг төвийг бий болгосноор
Төр иргэндээ элдв хүндрэлгүй үйлчлэх, шат амжилтгийг багасгах, нийтийн үйлчлэгийг сайжруулах, иргэдийн төрөөс авч буй үйлчлэгийг хэлбэршүүлэх олон талын ач холбогдлыг харуулж байгаа юм. Сэн зарим иргэд бол нэлээд энэ үйлчлэгийг аваад их цочирч байна гинэ. Өөрөөр хэлбэл 8 нэрийн барааны үйлчлэгээрний эрхийг одоо энэ цонхон дээр сууж байгаа ажилтан шууд олгоод явуулчихсан. Өөрөөр Бадрал даргын захирагчийн гарын үсгтээ юм гэрчлэгийг шууд олгоо явуулсан чинь нөгөө үйлчлэгээг авсан цочоод байна гэнэ л дээ. Ингээ болоо мүү гэдэг ингээ босч чадахгүй байна гэнэ яа. Шууд ийм ногоон байвал одоо тэр хүн шууд олгоод явуулчих. Саяны шиг 8 нэрийн барааны Бадрал даргын гарын үсгтээ гэрчлэгийг бол шууд олгоод явуулчих. А ийм шар байх юм бол нэг хоногийн дотор олгоно. Улаан байх юм бол одоо энийг бас жоохон хугацаа хэрэгтэй гэсэн үг. Юу гэж яах вэ гэхээр энэ бас тэгтээ цаанаа бол хугацааг нь заатсан. Жишээ нь бол одоо барилгын зөвшөөрөл хүсэж байгаа иргэний тэр хүсэлтийг биелүүлэхийн тулд нөгөө барилга барих газрын очиод айлын цонх хааж уу, норм стандартаа хангаж уу гэдгийг шалгах тийм хугацаа хэрэгтэй болчиход байгаа юм. Нийслэлийн засаг даргын тамгын газраас 2030 он хүртэлх хөгжлийн төлөвлөгөөг боловсруулсан бөгөөд 2016-д хийхээр төлөвлөсөн олон ажлуудын эхлэл болж нийслэлийн нэгдсэн төвийг эхний ээлжинд ашиглалтанд оруллаа. Цаашид бусад салбаруудыг сөнгө найрхан дүүрэг, хан уул дүүрэг гэх мэтлэн нийслэлийн дүүргүүд болон 21 ангийн төвд байгуулахар төлөвлөн бэлтгэл ажилдаа ороод байна. Улаанбаатар хотоос хаягаад иж 21 ангийн төвүүдэд бас дэлгэрээсэ гэж ингэж хүсэж байна. За дээрэс нь бид нар бас хүн ам төвлөрсөн Улаанбаатар хотын бусад зэгүүдэд энэ ажиллагаагаа үргэлжлүүлэх энэ ажлаа бид нар бас үргэлжлүүлж хийх болно. Бид нар ойрын хугацаанд дараа дараагийн төвүүдийг нээх ёстой гэдэг үүрэгт алгуур чиглэлүүд бол өгчсөн байж байгаа. Эхний ээлжинд бид нар хан уу дүүрэгт сонгон харахын дүүрэгт үйлчлэгээ салбар төвүүдийг байгуулна. Мэд энэ төвийг байгуулахад хамтран ажилласан нийт одоо хувь бичлийн байгууллагууд, одоо зөвлөх компаниуд, за олон улсын одоо байгууллагууд, за нийт одоо энэ төвийг байгуулахад яаралтай одоо шийдвэрүүдийг цаг алдуу гаргаж өгсөн нийслэлийн удирдлагууд, гээд бүх оролцсон одоо байгууллага албаагчдаа баярсан талгаснаа гэлээ. Одоо төвийн албаагчдын та нарын өмнөөс бүгд чин сэтгэлийн одоо баярсан талгарч байгаа илэрхийлье. Тэгээд хамтын хүч чарас юм гэж болдог гэдэг бодлыг бас богино хугацаанд харуулж чадсан гэж хэлж болохоор байна. Тэгэхээр бүгдээр баярлалаа. Цаа сайхан үсэ.